Оюуны бэрхшээлтэй иргэдийн дунд зохион байгуулагддаг Дэлхийн тусгай олимпийн наадам 3 дугаар сарын 8-аас 22-ны өдрүүдэд Арабын нэгдсэн Эмират улсын Абу Даби хотод болж өндөрсөн. За тус наадамд манай аймгаас оролцсон баг тамирчид 4 медаль хүртсэн байна. За өнгөрсөн бямба гарагт аймгийн сэдрэг Насанбат тусгай олимпийн наадмын баг тамирчдыг хүлээн авч хүнд итгэл үзүүлсэн юм. За энэхүү тусгай олимпийн наадмын хөтөлбөрийг Дархуул аймаг түгээн дэлгэрүүлэх тусгай хэрэгцээт хүүхдүүдийг спортоор дамжуулан нийгэмшүүлэх нийгэмд эерэг нөлөөлөлд бий болох зорилгоор ялалт байгуулагт чинь бид туслах төслийг G-сая дархан салбар байгуулга 2015 онд хэрэгжүүлж 2017 онд анхны тамирчнаа оролцуулж байсан төгтөө. За энэ үеийн 3 дугаар сард болсон тус наадмын бадминтон бүжгийн спортын төрөлд Энэр Цогцбор сургуулийн сурагч Мегмар Наран дэмжин тоглогч Од Цогцбор сургуулийн сурагч Игшиглнаар амжилттай оролцсон байна. За өгтэйгээр Дархуул аймгийн бадминтоны холбооны багш Хов Төгөлдөр дасгалж болсон байна. За бадминтоны ганцаарчилсан төрөлд Мегмар Наран хүрэл медаль, бүжгийн төрөлд Мегмар Наран Игшиглнаар хүрэл медаль, бадминтоны хосын төрөлд хүрэл медаль, бадминтоны холимог төрөлд мөнгө нийт 4 медаль хүртсэн амжилтыг үзүүлж аймаг улсынхаа нэрийг дэлхийд таниулжээ. Хүн болгон одоо Монгол улсын ерөнхийлөгчтэй уулзаад байдгүй. Тэгэхээр та хэдийг бүр ерөнхийлөгч хүлээж аваад уулзаад ингээд чин сэтгэлийнхээ талархлын үгийг хэлээд дээр нь та нарын гаргаж байгаа амжилтуудыг одоо параолимпийн сая баймх захирлын хэлж байгаагаар бол тэргүүний хэлж байгаагаар бол параолимпийн хэмжээнд одоо Монголын төрөөс үнэлж дүгнэх талаар холбогдох байгууллагуудад шийдвэр өгсөн гэдэг энэ мэдээллийг сонсоод сууж байхад бол сайхан байна. Улс орны төсөв хөрөнгө хүнд байгаа. Аймаг орон нутгийн одоо төсөв хөрөнгөн дээр энэ хүүхдүүдийн зардлыг дагаад явах төсөв хөрөнгө төсөвлөгдөж чадахгүй байгаа энэ үед энэ хоёр охины энэ хөдөлмөр хөлсийг дэлхийд үнэлүүлсэн амжилт бол Дархан GCI-ийг 2019 онд хийж байгаа хамгийн томоохон бүтээлч ажлуудын нэгэ гэж ингэж ойлгож байна. Би энэ спортоор 5 сар болох гэж байгаа. Тэгээд хосын төрлөөр хүрэл медаль, холимог хосоор мөнгөн медаль, ганцаарчлсангаар хүрэл медаль, бүжгээр хүрэл авсан. Өрсөлдөгч ширүүн вэс тусалж дэмжсэн хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Би Аз Цөлбөр сургуулийн 12-р ангид сурдаг. Би энэ 2 World Games буюу Special Olympics 2019 гэдэг тэмцээндээ Мегмар Нарангийнхаа дэмжигч тамирчин оролцогч гэдгээрээ дэмжигч тамирчин гэдэг төрлөөр оролцсон байгаа. Манай Мегмар Наран бол үнэхээр мундаг охин. Дэмжигч тамирчиндаар ингээ Мегмар Нарангаа дэмжиж оролцсондөө би үнэхээр баяртай байгаа. Түүнчлэн бас ингээ дэмжигч оролцсноор оролцоод бадминтоны төрлөөр бид хоёр хосын төрөлд хүрэл медаль авсан. Бүжгийн төрлөөр бас хослон бүжиглээд хүрэл медаль авсан байгаа. Энэ олимпиад явахад бид хоёр тусалж дэмжсэн бүх хүмүүс түнчлэн GSA байгууллагадаа баярлаж талархсанаа маш их хэлэр хэлж байна. Үнэхээр их баярлалаа. За эдгэр хүүхдүүдийг аймгийн сэдрэг Насанбат нийгмийн бодлогын хилцэн дарга цас чихэр гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга амгалнаар сурагчид болон дасгалжуулагчдыг хүлээн авч хүндэтгэл үзүүлэн дурсгалын зүйл мөнгөн шагнал эрхийн бичгээр шагнан урамшуулсан юм а. За дашрамд энэ удаагийн дэлхийн тусгай олимпийн наадамд 192 орны 7510 тамирчид оролцсон байна.